Herr Tante, ich hitze nicht, wenn ich mich nicht mehr. Wir haben hier eine Zeit für die Tache, die wir uns auf den Tag sind in der Jürgen. Und dann habe ich auch das Mauerschau an Masch, ich komme schon in den Hutstieg, hier in der Tache. Den Sommerling hat ein Buch, Bachschner, Ajitschit, Ujitschera hat ein Buch, muss man da weitergehen können. Ойл дотор анилж байгаа бүдээ энэ хүмүүс та нар маш чухал одоо үйлчлэг хийж байгаа шүү. Та нар байгаад маш их баяртай байгаа шүү гэж нэг чин сэтгэлээсээ нэг алдаа таш байгаа бүдээ. Нуурас энэ байгаа ойднуудад бас танд баярлалаа. Тэгээд магадгүй энэ цаг үед бидний сургууль сурна гэдэг бол хамгийн гол бас гарсан. Одоо тэгээд тийм зүйлийн нэг ба гэхдээ та нар модыг биш эсний дуудлагыг дагаж энэ эрхэм чухал одоо ус өгчлөө сурцаж байгаа учраас тий та нарын төлөө баярлалаа гэж хэлмээрээ. Яг л ойдын байх тал сургал байх биш. Тэгвэл зөвхөн энэ ойдын болгоны төлөө бас дахиад чин сэтгэлээсээ баярлалаа гэдэг. Багш нар бүгдээ яваад баярлалаа. За тэгэл бизнес сургалт ороод ирсэн чинь тэгээд үе үе ойгоод санагдах юм даа тэгээд. Манай сургалтын хэчих олон ойгоод орсон юм байна. Нэгэн гэнэ санагдчихлаа. Манай сургалтын нэг ахлагч Батгэрл гээд ахлагч. Тэгээд бизнес сургалт дээр үүд их даалгавар их шахтан байсан шүү. Шинжлэгээ даалгавраа хийгээд тэгээд одоо нойр хорил эхнийхээ цагтаар уржээл шууд баг ичээд эхлээс хүн баг унтсан юм. Тэгээд багш нь нэг дууддаг шүү дээ. Ойднуудын нэрийг дуудсан. Тэгээд зүрхэн дунд нь батгэрл гээд нэрийг дуудсан шиг манай хүн босоод төлөөлөн залбир гэж ойлгосон юм шиг. За эцсийн дан байн сай юу гэж хэлдэг. За тэгээд яриад байгаа бол олон хүмүүс байгаа бол тэгээд түрүүн жихаа пастор маань хэлээ. Манай чуулганаас ингэж харахад нэг 25 6 удирдагч нар UBD-ийг төгссөн байдаг. Одоо сурч байгаа 4 хүн байна. Шинэ амьдрал шинэ бизнес ойлгоо. Гэнэ 30-аад хүн. За эдгээр хүмүүсүүдээс нэг 60 гаруй хүн өнөөдөр яг үйлчлэл дээр өргөжлүүлэн явж байгаа. За 40 гаруй хүн бол яг үйлчлэл хийхгүй байгаа тийм үү? Тиймэрхүү бас хөө байдаг ба. За тэгээд юнион би бас таа хүн одоо хийж байгаа үйлчлэлийн талаар зөв зөв ярьмаар яагаад өнөөдөр хуваалцсан үүтэ хотоотой очираас. Тэгээд та бүхэн машин амдэрч болно бас мөч аваад гэдэг мэдчихэж байгаа бол дэх хүн идэгчнэр болол дэдийн дэдийг зохиосон гэдгээр бол мэддэг харин одоо орчин үед бол зурагтаар бие бие заадаг багш гэдэг нэртэй болсон байна. Тэгээд орнотод яг одоо гоё шүү дээ. Орнотод яг нэр үүсгэж хийж байгаа нөгөө ийгээр бие бие заадаг багши ан дээр ирсэн байдаг гэсэн орнотод зурагч байна. Тэгээд зөв үчид их бас нэмэр болдог юм байдаг. За тэгээд өнөөдөр энэ машин амдэрч болгоны хувьд хэм болол энэ чуулган Осисний үйлээс салбартаа олон ус өдөртөгч нар залуу пастор гэж гарч ирсэн учраас миний хувьд энэ чуулганы үйлчлээс илүүгээр бас яг эзний өгсөн өөр бас яг одоо хой зохиолынхаа дагуу за нөгөө талаас дуртай тийм яг нэг тийм за өөрийн гэсэн гэж хэлж болох юм уу да энэ үйлчлүүлэх бас хийж байна. Тэгэхээр үйлчлэл нэг бол нүүдэлчдийн библийн актем гэдэг тэгээд үчиг санаачлаа төлөөлөд явж байгаа. Тэгээд үүний зорилго нь юу гэхээр эзэн одоо хансууч болгоны гэхдээ монголч болгоны харуулж гисэн. Яг учраас монголч болгонд үйлчлээ. Ялангуяа орон нутгад байгаа чуулгуудыг болсон байгуулах тал дээр. Мөн бас монголоос гадуур байгаа дэлхийд даяар байгаа монголч чуулгуудад яг бүхний өвөр болон үйлчлэлийн талбар дээр тэгэхээр хэрэгцээ зүйлээр үйлчлэлийн тулд энэ одоо үйлчлэлийн библийн актем гэдэг тэр одоо хөдөлгөөнтэй орчдөг бивлийн сургалт өдөртөгчийн сургалтыг бол эхлүүлээд явж байгаа. За дараагийн нэг үйлчлэл бол шинэ амьдрал паблишинг гэдэг номын үйлчлэл байгаа. Бид нар яг энэ чуулгануудын одоо чуулганы босон байгуулалтын үйлчлэл яг одоо хэрэгцээтэй байгаа тийм бивлийн тэрнгой бивлийн чуулгын дагалтч бэлтгэх сайн мэдээ тараах гэсэн яг энэ нэг тийм практик зүйлүүдээр хэрсэлтэй байгаа ном материалуудыг орчуулдаг, заримуудыг нь одоо бичдэг, мөн нийгэм тогтсон сайн мэдээний одоо тэ номоор хүмүүст хүрэх одоо энэ ажлуудыг бас хийж байна. За дараагийн нэг үйлчлэл маань Телес буюу төгөлдөрсөн дагалтч гэдэг нэртэй
шавийн сургуулийг одоо эхлүүлсэн байна. Тэгээд энэ бол орчин үед бол олон одоо итгэж байна. Тэгээд агш нь бол завгүй ажилтай байгуулчихсан. Оройн цагаар 7 хоногт 2 удаа оройн гээд ирээд библийг сурдаг, дагагчийн явдлыг бэлтгэдэг юм. Шавийн сургуул бол бүтэн жилийн сургуул. За мөн бид нар орон нутгад бас нэлээд явж байгаа. Миний хувьд Монголын одоо бүх аймагт бас бүх сумуудад очих зөвсвэлтэй. Сум болгоо сум тарихсан дээр бас яг өрөөтэй хөдөлгөөн өрөөд одоо сайн мэдээ болгоо чуулган тарилтын энэ одоо үйлчлүүдийг хийж байна. Тэгээ энэ холбоотой одоо орон нутгийн өдөртөгчдийн бас яг бусан байгуулж бэлтгэх энэ сургууль гээд одоо иргэжийн хавраас орон нутгийн өдөртөгчдөд зориулсан тийм сургуулийг одоо хийх гэж байна. Тэгэхээр би яагаад эдгээр зүйлүүдийн тухай ярьж байгаа гэхээр өнөөдөр би танартай өөний тухай хуваалцах гэсэн гэхээр Чехоос над руу ярьсан за тэгээд сургууль дээр хуваалцаач гэв. Тэр үед би залбирсан эцэг минь өөний тухай ярих бол. Тэгээд мэдээж би танаас ямар нэгэн одоо сэдвэр тэ одоо лекц тавих юм уу эсвэл одоо номлолт хичээл хийж одоо болно. Гэхдээ үүнээс илүүгээр өнөөдөр би номноос биш бас мэдлэгээс биш зүгээр зөвшөөрлөөсөө амьдралаасаа хамтдаа бас хуваалцах гэсэн юм аа. Тэгээ энэ зүйл нь та бүхний одоо тэгээ ирээдүйд уран зориг болоосаа бас танах нэг юм бодож сухаар болоосаа гэж хүссэндээ энэ ирсэн байгаа. За ингээд дэлгэцтэй би хэлэн зург харуулъя. Өдгөн байна уу? Харагдаж байна уу? Гэдэг тодорхой. За энэ жилийн миний хамгийн дуртай зургийн нэг байгаа. Тэгээ энэ жил алтай тахан богдод очсон байгаа. Тэгээ бид нар баруун аймаг, баруун таван аймагаар яваад тэгээ явсаар байгаа сүүлдээ бид нэг Монгол Улсын хамгийн баруун тал байдаг сум болоод Цэнгэл сум байгаа танаа гэж байгаа. Цэнгэл сумд бол Туваа чуулган, Шин Тэнгэр гээд одоо чуулган байдаг. Тэгвэл эндээс өшөө цаашаа одоо Монголын хамгийн баруун цал байгаа чуулган бол алтай тахан богдын Хар Салаа гэдэг энэ газар байгаа Туваа цуулган байна. Нэг байгаль цуулган хэрэг бид нар одоо цуулганы дараа авахсан юм зур. Тэгээс Монголын машины зам дуусаад, машин маань суугаад, машина хаяад, цаашаа алхаж яваад явсаар аваад энэ цун бахад дээр цастаа болын одоо энэ хормоо дээр ингээд Монгол гэрт цуулган хийж байгаа энэ зургийг харж байна. Дараагийн зургийг хараад үзээрэй. За энэ цуулганы үеэр бид нар яг одоо яг библийн болон теологийн бас чуулган дагалдаж бэлтгэх материалуудыг бид нар хуваалцаж хэрхэн одоо бие дааж бив судал хийх үү, бурхны үгээс сурцах уу гэдэг талаар зааж сургасан ийм цаг байна. За дараагийн зургийг харъя. Ташаа. За бид нар хот байна. Тэгээд хот ус гэдэг одоо таван аймагаар явж удирдахч нар болон нийт чуулган болон хуваалцсан байна. Тэгээд энэ зургийг би дуртай, яг дуртай гэхдээ манай оюуны пастор манд 6-7 жилийн өмнө надад нэг удаа уулзаад гэж хэлжсэн. Пастраа орон нутгийн удирдахч нар яг ямар зүйл хэрэгтэй гэж та бодож байна? Мэдээж бид нар санаа бүрэн олон талын зүйлүүд байдаг. Гэхдээ хамгийн чухал зүйл бол бурхны үг байна. Ингээч хэлсэн тэр үг бол надад зүгээр нэг нутгийн пастрын үг гэхээс илүү нь бол бурхны үг эс. Тэр учраас энэ зүйлээр дамжуулаа бурхан яг юу санаасан гэхдээ чи библийн талаар одоо тий бичээ. Тэгээд өндөөс үүдээр бид нар библийн хур гэдэг номыг өгчсөн ба гарсан. Тэгээд бас нөгөө талаас яг эзэн эсний өгсөн санаа юу гэсэн бэхээр библийн талаар хүмүүс сурах боломжтой цаах хэрэгтэй байна. Тэгээд бид нар эгэлт бисээр хадгалж байгаа. Шинэ гэрээний 26, хуучин гэрээний 58, нийт 80 гаруй одоо нийт эхлэн номоос болоод ичлэн ном хүртэл ном номоо. Тэгээд зарим номууд бол 4-5 одоо 40 минутын хичээлгээ багц хичээлүүдийг хийсэн. Эдгээр ажлуудыг хийх нь амаргүй байсан. Амаргүй байсан. Маш их цаг гаргасан, маш их хөдөлгөөн байсан. Энэ хичээлүүдийг бүгдийг бэлтнэ гэдэг те. Тэр телевизийн хичээлүүдийг 80 гаруй одоо хичээлүүдийг бэлтнэ гэдэг маш хэцүү байсан. Гэхдээ үүнийг хийсний дараа маш олон зүйлийг сурч авсан ба. Мэдээ бидний сургуулаас сурсан зүйлүүд дээр нэг хөшөө зүйлүүдийг сурч авсан. Тэр би бас танд өнөөдөр уриалмаар өнөөдөр сурч байгаа та нар болж өгөл библийн номуудыг маш сайн сураарай. Яг нэг төгсний дараа энэ зүйл бидэнд хэрэгтэй. Бид нар бурхны үгийг л заа. Тэ? Тэр мош бурхны үгээс илүү их таахан ялангуяа шамдан сураасаа гэж үсэж байна. Тэгээ энэ зүйлээр дамжуулан бас яг нутгийн чуулганд хэрэгтэй бурхны үгийн энэ үйлчлэлээр одоо ингэ нүүлчилж байгаа
баяртай байна. Дараагийн зургийг харъя. Монгол улсын хамгийн өмнөд зэрэг тэгээд энэ хилийн багнаас цаашаа бол яг хятадын нутгаа хамгийн өмнөд зэрэг зэгээр очиж бид нар өөрийн залбирал хийсэн тэр зураг байна. Энэ орон гүшүүний бор толгой гэдэг Монголын хамгийн өмнөд одоо зэрэг байдаг. Дараагийн зургийг харъя цаашаа. Өмнөгийн одоо биеийн сургууль дээр өмнөгийн кастрах хэсэг хийсэн сургуультай нэг хэсэг байна. Цаашаа явъя. За энэ бол Дундгов аймгийн Жигэл Баялгаар чуулганы ахлагч Ажаа гэдэг хүн ба Дундгов аймагт төрж өссөн юм байдаг. Би библийн зөвхөн номд та нар үзсэн бол энэ номын артал манай хэнтийн цуглааны нэг итгэгчийн гэрчлэл ба 10 жилийн өмнө хэнтийн аймгийн бэлхэд чуулган байгуулсан. Тэр чуулганы анхны итгэгчдийн нэг болох Төмөр Тогоо гэдэг та нар энэ хүний гэрчлэлийг сонсоо гэвэл дараагаас уншиж уншаарай тийм. Энэ Төмөр Тогоо гэдэг хүн маань анх цуглаан ирэх үедээ үнээр төшөөлчихсэн. Яагаад гэвэл тал цус харц учраас ингээд биеийн тал нь мэдээ байхгүй. Өвчнөөс болоод өснө бүдээр унчихсан, сайн ярьж чадахгүй ийм хүн анх цуглаан ирчихсэн. Нэг хүн эзний хүлээж авсан өршөлтөө тийм. Тэний бодлоо сугаас сонссон тийм. Тэр сугаал дээр нэг настай эмээ тийм. Настай хүн Библийг бүтнээр нь хууль бичсэн тухай сургаас сонсоо. Энэ хүн тэр орон зайг авсан. Би Библийг бичээд хүүхдүүд үгээр та одоо хавхаа барьж хоол идэж чадахгүй яаж Библийг бичиж чадах юм бэ гэж. Үгүй эзэн надад хамт байгаа туслаа гэдэг. Тэгээд энэ хүн шинэ гэрээс хоолоо бичсэн. Матай гэдэг үгийг бичгээд хөлсөнд гараад одоо тийм ерөөсө ганч чинь бичиж чадахгүй тийм байсан. Эхлээд тэр залбирсараа Матай номын 1 дугаар бүлгийг дуусгасан. 2 3 дугаар бүлэг Матай номыг дуусгасан. Тэгээ шингэрээр оног босс. Ингээд бичих болон бухан тооны гарамт хүч чадлыг өгчсэн. Түүний мэдээ халдсан байсан эсвэл мэдээтэй болж ирсэн. Очиж сүрмсэн хүчтэй болж ирсэн. Шингэрээр оног дуусгой түүний унтсан байсан ус нь ороож ирсэн. Шингэрээр оног бүгдийн бичсэнийхаа дараагаар тэр уран зориг ороод хуучингэрээр оног бүгдийн бичсэн. Тэгээд гэрчлэлийг би явах болгоно даа яах вэ? Бухны өгөөд үнхээр хүчтэй гэдэг. Яг энэ тухай ярьж ирсэн чинь Өмнөгов аймгийн пастор ашигчны сургалтын доктор яг энэ Ажаа гэдэг энэ ахлагч маань пастраа гэж гараа өгөөд босоод ирсэн. Яасан бэ? Би бас библийн хоол ихсэг. Одоо та нарыг юм болоод тэр цаамаг ингэ бичсэн зүйл байгаа шүү дээ. 2 жилийн дотор библийг бүтэн бичсэн байгаа юм. Тэгээ 2 жилийн дотор библийг бичээд дууссан чинь цуглааныхан тийм энэ ахлагч байгаа шагналсан байна. Юу шагналсан гэж санах болж байна. Тэгээ чуулганыхан энэ ахлагчгаар 14 хоног тэгээ Библийн газар нут болох Израиль аялах тийм бичгээр шагсан байна. Израиль явах гэж байна. Юу ч хоолоо бичгээ. Тэгээд үнэхээр одоо бас тэгээ бурхны бол хүчтэй. Тэгээ нэгч маань одоо Улаанбаатар хотод ирээд амьдарч байгаа хүмүүс л байна. Улаанбаатар зөв пастор би одоо Улаанбаатар хэрэгч. Тэгээд Улаанбаатар цуглаа байгуулж. Тэгмүү Улаанбаатарт одоо цуглаан байгуулсан. Одоо үүчилж байгаа. Тийм юм байна. Дараагийн зургийг харъя. Энэ Булган аймгийн сайхан суунд энэ жил 100 очиж ажилласан зураг байна. Энэ Булганы сайхан суунд дээр цуглаан байхгүй. Гэхдээ энэ цуглаан байгуулсан түүх нэг сонирхолтой байдаг. Манай цуглааны энэ залуучууд сайн мэдээ тараад яг энэ газараар явж ирсэн. Гэсэн энэ гэрийн эзэн одоо утгийн уу бол тэгж агасаах ингээд ах маа зүү зүдэлсэн байна. Зүүнд нь саар өнгөтэй машинаас хэдэн залуучууд бууж ирээд нэг сайхан юм ярьж ийг нэ. Энэ чинь уулын мохт байдаг машин дээр босоо байдаг. Өглөө нь босоод авсан бараг шигтэй харуулцсан юм дээ. За нэг машин ирэх үс. Тоос татуулаад эндээс нэг машин ирж байна. Дургаар харсан чинь саар өнгөтэй машин байна. Манай залуучууд яг өөр тийш явж ирсэн. Гэхдээ болгон чи нөгөө айрагтай сайн айрагтай газар чи аман цагаар тэр нэг айл байгаа ч айрыг олж уучаад явъя та гэж бодоод тэдний хөдөлж очсон байна. Зөвхөн үзсэн сайн машин гадаа нэрээ зогссон баахан залууч болж ирсэн. Тэгээд айрыг уусан. Тэгээд дараа тэд гисний тухай ярьж гисэн. Тэгээд шууд бохон гүлэж асан дээр бид. Шууд бохон гүлэж асан ихнес тэгээд одоо гэрч болгоо. Тэгээд нэг их гэрч болгоо очсон гэсэн үг юм. Ахны үгийг заа хуваалцсан. Дараагийн зургийг.
Сайн холбогдсон пастор ахлагч нар зөвлөсөн нэг жолгон идэгч нар болон пастор ахлагч зөвлөсөн библийн төгөл гээд 3 хоногийн сургалт хийсэн дуу байна. Шүү цааш яв. За энэ жилийн хавар бид бас Европын нэгэн цуглаан. Европ тугаар нэг жолгон бас библийн төгөл. Бухны үгээр хэн бид бас тэр дагагчдын усан байх уу гэдэг сэдвээр бас болчихсон дээр зур байна. Цааш яв. За Африкийн 1000-аад орны үеийг ажилласан тэр зург байгаа. За, хэшүү байгаа болж байна. А за, за ингэ зурчихлаа. Би зөвхөн хэдэн зурмууд ингээ танаас харуулсан юм. Тэр яг л үйлчлийн талаар өнөөдөр би таатай ярьсан. Тэгэхээр та өнөөдөр яг юу хийж байгаагаа яагаад хийгээд байгаа гэдгээ бас яах гэж хийгээд байгаа гэдгээ өнөөдөр бид чинь өнөөдрийн цагаар хамжуулаад би танаас нэг асуулт асуух гэсэн юм байна. Ялангуяа манай оюутнууд. Одоо сургуулаа төгсөөд танаа хаашаа явах гэж байна? Сургуулаа төгсөөд танаа юу хийх гэж байна? Энэ надад маш сонир байна. Өнөөдөр та нарыг харахдаа хинэн яаж сурч байгаа вэ гэдгээс илүүгээр энэ сургуулаа төгсөөд танаа хаашаа явах бол энэ сургуулаа төгсөөд бурхны төлөө хаашаа төлөө юу хийх бол гэдгийг чинь бодохдоо маш их сэтгэл хөдлөж бас тэр зүйлдер би таныг ерөөгөр юм. Судлаагаар үзэх юм бол за яг одоо UBD-ийн судалгаа ямар байдгийг би мэдэхгүй байна. Тэр судалгаа ачсан уу юу? Сургууль төгсөн оюутнууд хэдэн хүн яг үйлчлэл хийж байна? Хэдэн хүн үйлчлэл хийхгүй байна? Энэ зүйлүүд бас байдаг уу? Би таныг сургуулаа төгсөн үнээр амжилттайгаар бас яг үйлчлүүлэн алхаасаа гэж эсний нэр дээр ерөөхийг хүсэж байгаа хэрэг. Тэгэхээр та нар Бурхны хүн бол хувь тавилттай хүн. Амен. Man of God is man of destiny. Та нар хувь тавилттай хүн. Та нар хувь тавилттайгийнхаа эзэн дараа гэж би таанад ерөөгөө. Амен. Та нарт хийх ажил байгаа. Хаанч төгөлөөр хийх ажил байгаа хэвчээ. Тэрний хадалаа та нар бодосоо. Тэрний хадалаа бодод та нар сэтгэл хөдлөс. 92 онд эсвэл хэлж байгаа 93 онос хойш бүтэн сагаар өндөрүүлж ийж 24 жил шүү цааш мэдээж ирсний төлөө үйлчлэхийг хүсэж байна. Мэдээж үйлчлэх гэдэг бол амар амаргүй байдаг. Гэхдээ би таарах хэлий. Хүн хувь цахим хувь тавилгаа хүн мэдэх үед хүн яг эснээс өгсөн тэр хараг харч тэ түнгэр явах үед энэ хамгийн чухалтай зүйл. Үйлчлэл мэдээж хэцүү байдаг. Гэхдээ би таарах хэцүү талаас ямар энэ бол гоё. Бурхны энэ хаанчлан үйлчлэл хийхээс өөр илүү сайхан зүйлүүд хаана байгаа вэ? Хүмүүс та нарыг үе та нар одоо юу хийх бизнес оруулах гэж та нарыг тэгж одоо тийм челленж хийж олон хүмүүс байгаа. Яах гэж энэ сурч байгаа вэ? Ямар ирээдүй байна аа? Үгүй ээ, хамгийн ирээдүйтэй. Хамгийн сонирхолтой. Би боддог зарим. Би энэ үйлчлэл хийхээс өөр би юу хийж болох вэ? Дүүрэг ашиглалтаа мөн би хийж байгаа зүйлдээ баяр хөөртэй. Энэс үйл зүйл би хийж чадах. Тэгэхээр би таны үнэхээр хувь тавилгын хайсан болж баяр хөөртэй ганц шинэлээ яваасаа гэж эснийдээ би танаа уриалмаа. Өнөөдөр би нэг ишлийг танд хаваалцах хоолцсон өссөн тэр бол Эремаягийн Эремая 29-ийн 11-р ишлэг байна. Өндөр хараа. За. Иремая 29-ийн 11-р ишлэл. Энэний ишлэлээр би танаа бас зоригжуулах ерөөхийг хүсэж байна. Учир нь таанад зориулж байгаа төлөвлөгөөнүүдийг би мэдэх бөгөөд тэдгээр нь таанад ирээдүй ба найдварыг өгөх байгаамшгийг бус сайн сайхны төлөх төлөвлөгөөнүүд юм аа гэж эзэн томхолж байна гэсэн. Амен. Үнэхээр гайхамшигтай бохны үг биш гэж үү? Бидний амьдрал хандсан. Өнөөдөр энэ сужраа хүн бүрийн амьдрал хандсан бохны төгс төгөлдөр гайхамшигтай тэр төлөвлөгөө байна. Тэр төлөвлөгөө бидний ирээдүйг бүх болно. Тэр төлөвлөгөө бол бидний найдвар. Тэр төлөвлөгөө гайхамшигтай биш харин сайн сайхны төлөвлөгөөнүүд байх болно. Онцгойлогийн өмнө дээр эзнийг өгөх
төлгөө нь ирээдүг үг болоо гэж хэлсэн. Энэ ирээдүг гэдэг үг нь еврей хэлэндээ ахарит гэсэн үг. Энэ үгийн утга нь би танарт аяллалын төгсгөлийг өгөх гэсэн үг. Таны амьдрал бол аялалтай адилхан энэ амьдралын төгсгөлийг би танд өгөх болно. Нэгэн аялагч хүн гэж хэлсэн. Тодорхой зорилго төгсөл байхгүй бол аялал бол аялал биш. Зүгээр нэг бадарчлал, тэнүүчлэл. Харин бидний амьдрал маш тодорхой зорилготой тэр төгсгөл байна. Энэ аялын талаар та нар бодож үзсэн. Том зургаа та нар харж үзсэн. Өнөөдөр та нар бие биесээсээ Бурхны үгээр сургагдаж бэлтгэгдэж байгаа. Энэ аялалд та нар бэлтгэгдэж байна. Та нарын ирээдүй, Бурхан та нарыг хэрхэн хандчлал ашиглах болтой. Энийг бодохдоо маш их баяртай. Сэтгэл хөдлөж байна. Би та нарыг дандаа явсан зургуудыг харуулж байна. Бидний амьдрал явах тухай. Би Монголын 21 аймаг дахин дахин ирэх шилжилтийн зам болох бол дахиад яв. Сон болгоно ч. Сон болгоно ч таашгүй сайн мэдээ таа. Өшөө монголчуудад өнөөдөр хаа. Газар сайнгаар монголч болгоно бай. Бухад энэ дээр амжилт ажиллаа гэж. Тэ Соломс том монголч бол Европод Европын хотод өнөөдөр монголч болгоно бай. Америк хотод Канадад өнөөдөр монголч болгоно байгаад гэж. Австрали өнөөдөр монголч болгоно байгаад гэж. Өшөө ганцхан монголч болгоно биш үндэслүүдийн төлөө. Тэгвэл би таны зүгээр нэг одоо тэгээд би сонсчихсан солонгосын бие биесийн сургуулиудаар яг ингэ бодит судалгаа хийсэн чинь хүмүүс оюутны одоо ихэнхэн гол зарилгыг нь сурч байгаа зорилго за бурхан минь та надад 5000 хүнтэй зулаа л өөр нэг 10000 хүнтэй зулаа л өөр тийм бол энэ бол миний амьдралын одоо бие биесийн сургуулиудаар сурсны хэрэг бүтэн би өөрөө амжилттай явж байна гэж үзнэ гэж бодсон. Ингиж хөвчлөн боддог. Тэгэхээр энэ бит өсөлтөөнүүд тийм бит зүгээр нэг тоо ч юм уу одоо миний би өөрийн цуглаа сүулдэ би өөрийнхөө сүмийг бариад байгаа юм уу өөрийнхөө хаанчлыг байгаад байгуулад байгаа юм уу иймэрхүү ботлоо иймэрхүү зүгээр буруу татлах гэж би хэлий энэ зүйлүүд байдаг. Өнөөдөр та ирээдүг хэрхэн харж би таны зүгээр нэг цуглаа манай цуглаа миний цуглаа гэхээс илүүгээр монгол чуулган гэж харасаа гэж байна. Би монгол чуулганы байгуулалт бол а нөгөө талаас ганцхан монгол гэж харахгүйгээр үндэснүүдийг харасаа гэж байна. Аамен. Манай онцлогийн өрөөнд нэг ханд нь дэлхийн газрын зураг, нөгөө ханд нь монголын газрын зураг байдаг. Тэгээд бос холгон дараахта эцэнд би хааш явах вэ? Би хааш явах вэ? Аль орон руу явах вэ? Аль орон руу явах вэ? Бидний зорилго Есүс бидэнд тодорхой өгсөн та 28-ийн тэ 19 бол энэ бол бидний зорилго. Үндэснүүдийг дагах бол энэ бол зорилго. Харин тэгвэл бидний алсын хараа үс 1-8 дээр байгаа. Дэлхийн төсөл рүү явах. Энд чинь алсын хараа шүү. Дэлхийн төсөл. Тэгэхээр манай хойднууд танаа маш хад яваарай. Аамен. Танаа Монгол орныхаа бүх газруудад очиж үзээр ямар гоё. Би орон нутгаар явах болгондоо би тэнд мэдээж би библийг заадаг, би багшаалдаг, чуулган хэрхэн бурхны үгийг томлохгүй, тэгээ бурхны үгийг хэрэгсгээ. Яаж вэ? Сайн бид нар Мартин Лютерийн нөгөө реформийн 500 жил яваа байлгэсэн ба тэ. Бурхны үгээр, бурхны үг рүү монголчуулахын эрх цаг гэсэн. Тэгэд 90-р оны эдгэшмэр би боддог. 90-р оны бид нар олон зүйл байгаад гэхдээ бид нар библийг ямар уншдаг байсан бэ? Тэ? Өнөөдөр тэр хүмүүс дөрвний нэг болсон тэр хүмүүс үлдсэн ба. Одоо тэгвэл бид нар дахиад үүч хийж байгаа бол 10 жилийн дараа 20 жилийн дараа таны Библийг заасан дөрвний нэг болсон тэр хүмүүс ч үлдэнэ гэсэн үг. Тэгвэл бүгд нэг бохны үүрэг хэрэгцээ, бохны үүрэг заацгаа тийм ийм зүйл. Өнөөдөр манай Библийн сургалтын төвийн төр дамжуулаг энэ цаг үед хамгийн чухал хэрэгцээтэй хүмүүс гарч ирэх хэрэгтэй. Тэр хүмүүс бол Эзра нарах ба. Энэ олон Эзра нарыг та нар бүтээх хэрэгтэй. Бухны үгээс суралцаж тэр үгийг заахад хэрэгжүүлэхэд зүрхээ зориулах тэр хүмүүс. Тэр хүмүүсийг та нар олноор үйлдвэрлээрэй. Аамен. Тэр хүмүүс өнөөдөр Монгол хэрэгтэй байна. Бухны үгийг заадаг тэр хүмүүс. Нэг маань өнөөдөр олох хэрэгтэй. Бухны хэн бэ гэдэг нэм гаргасан. Энэ нэм гол санаа. Зүгээр нэм гаргачихсан. Ном болгон санаа, философи болгон. Ном болгон санаа, ураа болгон. Бухны мэдцгээ. Бухны мэдцгээ.
Хүсээ яг амьдрал бол тийм биз. Түнди хашгирт бол тийм биз. Имиж тэмцгээ эзэн гэдэг нь бол чамцгаая. Тэр өөрийн амьдрал бурхны мэдлэх, бурхны мэдүүлэн гэдэг нь түүний амьдралын зорилгыг ойлгосон биз. Тэр өнөөдөр энэ цаг үед Монголын Эйсра Хүсэйн дээр хэрэгтэй. Энэ үуч. Тэгэл орон нутгаар явж хаад монголчуудаас маш олон зүйлс олд. Өнөөдөр орон нутгийн бурхан яаж ажиллаж байгаа юм бэ? Тэнд баг үлдэгч нар эсний төлөө хэрхэн явж байгаа энэ болгоноос маш олон зүйлүүд сурдаг гэдэг нь мэдээж яриул олон зүйл байгаа учраас би бас орон нутгийн үлдэгччийн тэр түүхүүд юм те яг энэ дээр баатарлаг түүхүүд байгаа. Өнөөдөр манай залуучуудад энэ баатарлаг түүхүүд хэрэгтэй байна. Тэнд орон нутгад очоод бухны ажлыг хийж байгаа. Үнэхээр эсний гайхамшигтай тэр үйлсүүдийг хийж байгаа баатар өнөөд байгаа. Тэдний тухай бид нар сурмаар. Тэдний тухай бид нараас ярьмаар. Тэгээ та нар яваар үндэснүүд рүү шиг яваараа. Өнөөдөр монголчууд явчих ёстой олон үндэснүүд байна. Тэнд та нар очиж. Тэнд хаанчгийн сайн мэдээг түгээлж, тэнд дахиад хэчтэй бас тавны босгон барьж байгаалаас ажиж өгсөн. Би хэдэд дуусах ёстой вэ? Яг цагтаа дуусгая. Аа? 12:05. За надад тавны үед болсон байна. Тэгээ би санаа ядарч байгаа учраас бас удаан сураа хичээл заагаад явах. Тэгээ би өөрөө оюутан багтай удаан сураа зааж хичээл заадаг багш дургүй байсан. За яг цагтаа. Тэр жихаваас руу надад бухаас нэмэх тухай яриараа гэсэн ба. Тэгээ би энэ талаар ганц хоёр зүйл хэлье. Одоо 14 хоногийн дараа шинэ ном гарах гэж байгаа. Тэгээ юмээ хараа хэсгийн нууц номаа дамжуулах бол маш ажилтай гэж бодож талах гэж байна. Маш олон итгэлч биш хүмүүс эсний тухай мэдчихэ олон хүмүүс. Энэ ном христийн номын төвөөс илүүгээр христ биш ном одоо номын төвөөдөө тэ тохимол маш их одоо борлол олон итгэж биш хүмүүс анхаарал татаж байгаа асуудал. Гол зорилго нь бухимд энэ номыг дамжуулан та нэг хүний яваа. Энэ номын дараагийн ном болох тайлмад мэрэгэн ухаан гэсэн ном одоо гарах гэж байгаа 16-ны дараа. Тэгээ гол зорилго нь тайлмадын Юрен мэрэгүүн ухааны түүхүүдийг хажууд нь ингээд сургаалт өгсөн юмтай Монгол ардын зөвлөлтсөн үгстэй ингээд хамт оруулж байна. Энийг бид нөхөдөдөө дараа үедээ зориулж байна. Тэд нар маань хүүхдүүд нөгөө зөвлөлтсөн зээж хийдэг шүү дээ. Тэрний шиг сургаалт өгсөн зээж хийгээд мэрэгүүн ухааны түүхээсээ суралцаасаа гэсэн энэ зүйл гарч чадах юм байна. Сургаалт өгсөн ном бол маш чухал ном. Энэ номыг та нар сурсан байх тай. Бид нар сургаалт өгсөн номыг ингэж харах. Сургаалт үгс гэдэг бол яг амьдралыг амьдрал бол баялал гэж хэлсэн. Хаашаа явах гэдэг нь чухал. Нэг бол асуулт. Хоёрдоор нь хэрхэн явах гэдэг нь хоёрдоор чухал асуулт. Гуравдугаар нь хинтэн явах гэдэг нь чухал асуулт. Энэ гурван асуултын хариулт байна. Юусе сургаалт үгс нь энэ л байна. Сургаалт үгс нь танд ингэж хаах хэрэгтэй. Миний хүн монгол хүн. Ухаалаг хүн, гинэ хүн гэсэн харьцуултан дээр сургаалт ус гарч ирдэг. Энэ харьцуултыг хараа. Нэгэн мэрэгүн хүн өсөн буурал. Нэгэн мэрэгүн хүн хотын өндөрлөг дээрээс хотыг харж байгаа. Эсвэл өндөр байшин дээрээс цонхоор хотыг харж байгаа гэсэн мэрэгүн. Мэрэгүн өндөр дээрээс харж байгаа учраас мэрэгүн хүн хотын нэг захаас болоод нөгөө зах нь бүгд харагдана. Том зургаар харж байгаа гэсэн. Мэрэгүн гэдэг нь амьдралын том зургийг хардаг. Та нар өөрсдийнхөө аяллахын том зургийг хараарай гэж бид танд хэлсэнтэй. Том зургийг хардаг. Энэ хүн хаанаас ирснийг аа одоо хаана явж байгаагаа бас хаашаа явах гэж байгааг гэдгийг аа төсөмлийг сайн мэддэг хүн байна. Ингиж хардаг хүн. Харааны ялгаа байна. Энэ нэг хүн өндөрлөг дээрээс хотын нэгэн боломжийг харсан. Тэр доор нь гинэн томог залууд байж байна. Тэр залуу Бие үлгэж араас явж байгаа. Мэргүүн хүний нүдэнд юу харагдсан бэ гэхээр мэргүүн хүний нүдэнд тэр залуу залуугийн хаашаа явж байгаа болон бас дараагийнх нь үр дүн үнтэй нь харагдаж байгаа гэсэн. Харин тэр залуугийн үлгэн бол үр дүнээс илүүгээр яг одоогийн тэр байдал нь илүү чухал. Тэр залуу бол өндөр дээрээс том зургийг харж чадахгүй байсан. Зөвхөн тэрхэн зургийг л харж байгаа. Ийм зургийн ялгаа гарч ирдэг. Сургаалт өгсөн юм байна.
Тэгэхээр энэ мэрэгүн хүн бол том зургийг харахтаа би ямар замаар явах вэ? Тэ? Би хинтээ явах уу? Би хэрхэн явах уу гэдгээр мэддэг. А үүний үр дүн нь бас ямар байв гэдгийг ялхад салгаж чаддаг хүний мэрэгүн гэж. Түүнээс олон ном уншсан мэрэгүн гэж хэлэхгүй. Амьдралыг яаж харж байна? Тэм учраас мэрэгүн ухааны гол зүйлээ бизнес нэмэх тухай ярьдаг тийм. Бизнес нэмэх тухай. Нөгөө талаас мэрэгүн хүний нэг ялгаа өгөхдөө залуу хүн бол өсдөг. Тэгээ залуу хүн бол хүсэл эрмэлзэл байдаг. Гэхдээ хүсэл эрмэлзэл болон түүний үйлс нь хамт тавцаж явдаггүй. Үүний гинэ хүн гэж хэлсэн. Тэг хийх ёстой гэдгээ мэддэг хүсэж тэмүүлдэг боловч үйлс нь үйлдэлээрээ түүнийг дагах чадахгүй. Хэсэг ёсгүй. А хийх ёсгүй гэдгээ мэддэг мөртлөөс тэр нь бас үйлсээрээ дагах чадахгүй байгаа. Тэр хүний тухай ярьж байна. Энэ ялгаа байна шүү дээ. Тэгэд сургаалт өгсөн нэг хоцрол тэг хинтээ явах гэдэг ч болов. Дандаа хайцуулдаг байна. Эмэгтэй хүний тухай дандаа хайцуулдаг гэдэг ч тэг хоёр янз эмэгтэй гараад хэнийг дах. Тэг сургаалт өгсөн гол санаа болохоор мэрэгүн хүний дах чи улам мэрэгүн болно харин муу хүнийг дах бол чи хохирол амснаа гэж хэлсэн. Хинтээ явах гэдэг нь айгүй ч болов. Хинтээ тэр сургаалт өгсөн гэж байгаа мэрэгүн эмэгтэй гэдэг чинь Иесусийн тухай болж ариун сүнсний тухай болж энэ замд бурхантай хамт явна гэдэг чинь ариун сүнсний тухай бид нар ярьж байна. Ариун амьдрал гэдэг нь бурхантай хамт явах тухай ярих байх. Энэ зүгээр л нэг одоо тэр ямар нэгэн гимийн өөрийгөө бариад ингээд одоо тэгчихээ тэр зүйлний тухай ярьж байгаа. Энэ бол бүхэн бүтэн амьдралын тухай ярьж байна. Би бурхантай хамт явах. Эзний төлөө амьдралаа зориулах. Энэ том зур бол бидний итгэлийн амьдрал боيو. Ариун амьдрал. Тэгэхээр та нар хаашаа явах вэ? Хинтээ явах вэ? Хэрхэн явах вэ гэдэг маань чухал асуулт байна. Тэгээд дээр нэг зүйлийг нэмээд хэлэхэд бид яаж нүглийг ялан хэлэх вэ? Олон аргууд байдаг. Төвний хамгийн шилдэг нэг арга бол Бурхны сайн гэдгийг улам илэрхийлэх мэдэх. Үйлчлэгийн амьдрал дээр явж байхад бидний хүч өгөхтэй урам зориг өгөх ганц чухал зүйл бол Бурхан бол сайн. Үнэхээр бидний Бурхан ямар сайн вэ? Бурхан бол бидний сайн аа. Ийм сайн аавтай учраас түүний хайр, түүний тэр өгөөмөр сайн сайхан байдал бидний түүний төлөө амьдрах, түүний төлөө ажиллах, түүний төлөө явах, дахиад цаашаа өргөдүүлэн явах зөв сонголтыг хийх хүч чадлыг бидэнд өгдөг. Поликарпи амьдралыг танаас сурсан баг те. Үхлийн өмнө зогсохдоо эзэн над түүний хүчнүүд байсан гэхдээ Бурхны сайн байсан. Хүн Бурхны сайныг мэдрэх тусам, Бурхан надад ямар хайртай гэдгийг мэдрэх тусам тэр хайрыг хүн авах тусам энэ нь бизнес урахгүй байх юм. Тууштай явах юм. Бизнес төлөө амьдрах юм. Тэ? Нүглийг ялан дийлэх юм. Хүч болж өгдөг. Хүч болж өгдөг. Тийм учраас та Бурхны сайныг улам илүү одоо тэ мэдсгэе гэдэг тухай болсон. Тийм учраас бүгдээрээ бидний Бурхан ямар бидэнд ямар хайртай юм. Үнийг улам илүүх мэдэж тэ бизнесийг хайрлаж, бизнес дотор өргөжлөл явахыг бизнесээр дээр ерөөж байна. За тэгвэл өнөөдөр энэ бол бүх хүмүүс, оюун түр багш бүх хүмүүс Библийн төгсөл судалт дэвтэр гэдэг дэвтрийг бэлгэлэхээр авчирсан байна. Тэгээд энэ нөхөр видач асуулт хариултаа эхлээс эхлэн хүртэл Библийн номодыг судлах одоо тийм материал байна. Энийг та бас өөрсдийнхөө тэ үрчлэл бас хэрэглээсэй гэж хүсэж байна. За тэгээд энэ номыг бас урд номын дэлгүүр шиг номын дэлгүүрээр Библийн сургуулийн номын санд өгсөн гэж бодчоод тэгээд дахиад Библийн дэлгүүр бол Бурхан хэмбэ гэдэг ном байгаа. Тэгээд яг энэ номуудыг болцож байгаа гэхдээ би бол номын бизнес хийдэг хүн биш. Эний цаана санаа байна. Тэгээд танаас сургуулаад өгсөн аль болохоор Бурханы үгээр заа. Бурханы үгээр гаргачихдээ босгоор өөрсдөө танаа бие судал хийгээр. Мөн Бурхан аа хэмбэ гэдэг бол сайн мэдээс ирж үсэж байгаа. Энэ хоёр номоо бас ингээд манай Захаа пастор та номын тэгээ номын санд ингээд бас. Юу аа